Бар үзэд гоё юм уу? Гоё юм. Өмнө нь ер нь ийм том араатай амьтан харж ирсэн үү? Харж байгаагүй. Аймар сүрлэг санагдаж байна. Барьж үзмээр байна. Ямар амьтанд дуртай чи? Анааш. Дэлхийн цирк Монгол дараа жил анааш авчирвал үзэх үү? Үзнэ. Яагаад анааш дуртай? Аа? Өндөр болохоор. Нэлээд ойроос үзүүлж байгаа юм байна. Тийм, тэгээд бас циркийн тоглолт үзэх билет авсан байсан. Тэгээ нөгөө ямар хэдэн бар мар байхыг яг нарийн мдээгүй байсан. Сая энд машинаа зогсоох гэж байгаа таарлаа. Тэгээд хүүхдүүдэд бол аягүй сонирхолтой байна. Тийм, сонирхолтой байна. Ер нь том араатай амьтан шүү дээ, тий. Тэгээд энэ том араатай амьтанг бас төдийлөн Монголд ирж үзэх боломж хомс байдаг болохоор тэгээд нэг ирсэн дээр нь хүүхдүүддээ үзүүлье гэж бодож байгаа. Тэгээ жил болгон үздэг. Тэгээ энэ жил үзэж чадахгүй хоцорсон байсан. Тэгээд одоо ингээ хүүхдийн баяраар 3 өдөр тоглохтоор болчоод тэг үзэхээр болчоод байж байна. Өмнө нь ер нь тийм том араатай бар амьтан үзчихсэн үү? Өмнө нь шүү дээ, нэг 2 жилийн өмнө арслангууд ирэхэд нь үзчихсэн. Арслан бар хоёр бар нь илүү, би өөрөө бар жилт болохоор бар нь илүү гоё сүрлэг харагдаж байна гэдэг. Хараагүй. If he needs scared the tigers, he jumps on top of Bruno, eh? Арай..